Тавхан бизнес хэлбэрийг бүлээн авч үзэн яг одоо 11 цаг 41 минут болж байна. Тэгэхээр өнөөдрийн хувьд бид нар мөнгөний бодлогын талаар ярилцсан. Ерөнхийдөө Монгол банк санхүүгийн салбарын талаар хүндэж ярилцсан студид Монголын банкуудын холбооны ерөнхийлөгч ноён болд хүрэлцэн ирээд байна. Танд энэ өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр дөнгөж одоо өчигдрийн ажлын төрөөс баримтлах мөнгөний бодлогыг одоо батлаа. Гэхдээ төсвийн бодлого одоо хэр сахилга баттай байхаас гадна одоо мөнгөний бодлогын хувьд бол үр дүн гарна гэж Төв банкнаас үүсэж. Та энэ бүх үйл явдлыг одоо хэрхэн цэгнэж харж байна? Мөнгөний бодлогыг нэг талаас төр засгийн байгууллагууд их хурлаар батлуулж гаргадаг. Нөгөө талаас энэ мөнгөний бодлого хэр зэрэг амжилттай хэрэгжих нь эцсийн эцэст хувийн салбараас, хувийн сектороос хамааралтай байдаг. Тийм учраас хувийн секторын санал бодлыг энэ мөнгөний бодлогод түлхүү тусгах нь маш чухал. Хувийн сектороос Монголын банкуудын холбооноос хэд хэдэн санал өгсөн. Зарим саналууд нь бол ороогүй, зарим нь орсон байх гэж найдаж байна. Гэхдээ дутагдж байгаа зүйл бол энэ яриа хэлэлцээний механизм их дутагдж байна. Санал өглөө авсан. Гэхдээ аль саналыг оруулаагүй мэдэгдэхгүй байна. Одоо шийдвэл саяны саналаас хамгийн их чухал шаардлагатай гэж үзсэн мөртлөө хасагдсан тийм ямар санал вэ? Тухайлбал санхүүгийн дэд бүтцийг шинжлэх ийм асуудал байгаа. Санхүүгийн дэд бүтц гэдэг дотор энэ салбарын шийдвэр гарч байгаа механизм Төв банкнаас арилжааны банкуд санхүүгийн салбарт мөрдөгдөх ийм журам дүрм шийдвэрүүд ямар бүтцээр дамжиж гарч ийнэ гэдэг бол их чухал. Тухайлбал Төв банкны засаглалын бүтцийг шинжлэх ийм санал байсан. Төв банк олон улсын жишгээр бодлогын зөвлөлтөй байх ёстой. Бодлогын зөвлөлд хөндлөнгийн гишүүд санал өгөх хэрэгтэйгээр сууж байдаг. Тэгэхээр энэ бодлогын зөвлөл бий болсноор Монголын төрийн мөнгөний бодлого илүү тогтвортой, илүү урт удаан хугацаанд мөрдөгдөх, эрсдэл багтаагаар гарах юмаа гэж ийм санал байсан. Энэ санал ороогүй юм шиг байна. Ерөнхийдөө ингээд аваад одоо санхүүгийн байгууллагуудын манай үйл ажиллагаа явуулахад тэр хөрс нь хэр зэрэг бүрэлдсэн гэж үзэж байна. Өнөөгийн байдлаар ингээд үнэлт өгөх юм байна. Хөрс бол хангалттай бүрдэж чадаагүй, эрсдэл ихтэй байгаа. Жишээлбэл хөдлөх хөрөнгө бүртгэх систем гэж алга байна. Гэтэл Монголын одоо дийлэнх хүн ам, аж ахуй нэгжүүд хөдлөх хөрөнгөтэй байдаг. Үл хөдлөх хөрөнгөтэй аж ахуй нэгж иргэд бол маш бага хувийг эзэлдэг тийм ээ. Тэгэхээр үл хөдлөх хөрөнгийг бүртгэдэг систем байгаа мөртлөө дийлэнхийн одоо олон хүн амын эзэмшдэг үл хөдлөх хөрөнгийг бүртгэдэг систем одоо хүртэл байхгүй байгаа гэдэг нь бол тэр олон хүн амын санхүүгийн үйлчлэгэнд саад дотор болж байгаа. Яг гэвэл машин тоног төхөөрөмж байдаг юм уу, бага хэмжээний эд хөрөнгөө барьцаалаад банкнаас зээл авахд асар их хүндрэл учирч байгаа. Тэгэхээр нийт олонд санхүүгийн үйлчлэгийг хүртээмжтэй болгоё гэх юм бол нэн тэргуунд энэ олонхын эрх ашигыг бодолцож хөдлөх хөрөнгийг бүртгэх ийм сүлжээ бий болох шаардлагатай байна. Хамгийн сүүл танаас нэг зүйл асуу гэж одоо төсөв рүү анхаарлаа хандуулахад одоо сая эх жилийн төсвийг хэд одоо өөдрөгөөр төсөөлсөн байж байгаад тэр нь бас сая баг зэргийн одоо гадаад нөхцөл байдлууд нь өөрчлөгдөд эхлэнгүүт хүндрэл учруулж эхэлж байгаа шиг санагдав танд. Ер нь бол төсвийн орлого тасрах магадлал маш өндөр байгаа. Энэ өндөр магадлалыг дутуу тооцох шиг болсон гэж би бодож байна. Хэтэрхий өөдрөг төсөв байна уу да. Тийм учраас өөдрөгөөр төсвөө хийгээд зардлаа бас тэр хэмжээгээр нэмэгдүүлсэн нь бол эрсдэл дагуулж байна л гэж бодож байна. За их баярлалаа студид хүрэлцэж ярьсан. Тэгэхээр мөнгөний бодлогын талаар банкуудын холбооны ерөнхийлөгч ноён болд бидэнтэй ярьсан.